Ердөө ганц өнөд сонсоод үзээрэй. YouTube-ийн хамгийн их лайктай бичлэг юу вэ? Таны бодлоор ямар бичлэг хамгийн их лайктай гэж бодож байна да? YouTube-ийн хамгийн их лайктай топ 5 бичлэгийг сонирхцгоо. 5 дугаарт Mr. Beast-ийн 2022 онд нийтлж байсан Butterfly to Paris for a Baguette гэх бичлэг 35 сая лайктайгаар ордог бол 4-дүгээрт бидний мэдэх солонгосын BTS хамтлагийн 2020 оны дуу Dynamite 36 сая лайктайгаар ордог бол 3-дүгээрт 2016 оны баргал хүн болгоны мэддэг дуу Baby Shark хүчлийн тоогоор нэгт ордогч 40 сая лайктайгаар 3-т ордог бол 2-дүгээрт 2015 онд гарч ирсэн Галзуу хурд 7 гэх киноны дуу See You Again 41 сая лайктайгаар ордог бол 1-дүгээрт 2017 оны дуу болох Despacito 51 сая лайктайгаар ордог аж. Энэ бичлэг танд таалагдсан бол лайк дараарай. Мөн таник лайк дарахад хэдэн лайктай байгааг коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. Магадгүй энэ бичлэг манай сувгийн хамгийн их лайктай бичлэг болох ч юм бэлүү.